Аналистай хөтөлбөр үйлчлэн үйлс та бүхэнд хүрч байна. Өнгөрсөн долоо хоногт өрнсөн үйл явдлын анхлах мэдээлэл тамилын институт сэтгүүлч Арим Туяа Гамбай нар хөрвж байна. Тэр өнгөрсөн долоо хоногт анхаарлын төвд орсон нэг асуудал яах аргагүй Улаанбаатар хотын Аз зэрэглийн бүсэд байрлах хуучин хэвлэх үйлдвэр бол Улаанбаатар таймс сонины байрыг одоо газрыг одоо хувьчилсан ийм асуудал байж байгаа. Энэхүү хувьчлыг бол нэлээд дуудлага хурлаа Улаанбаатар хотын захирч ажлын албанаас зохион байгуулалтын нийслэлийн өмчийн харилцааны газрын ажлыг хэрэгжүүлж ажилласан байж байгаа. Тэр энэхүү үзэгч та бүхний мэдрэхэд хотын төрийн ордны зүүнлэлт байрлалтай одоо энэ хэвлэх үйлдвэрийн газрын тухай гэх юм бол үндсэндээ 7 тэрбум 155 сая төгрөгнөөс эхлээд дуудлага хурлаа эхэлсэн. Энэхүү дуудлага хурлаанд оролцогч нийт 9 аж ахуйнд оролцож улмаар 24 тэрбумаар Монгол улсын 2002 оноос хойш иргэн болсон Авдул Карим гэх нөхөр одоо авсан гэсэн мэдээлэл байна. Энэхүү мэдээлэл суулцаж. Тэгэхээр 2015 онд бол нийслэлийн төсвийг 3 дугаар сард тодтогдохдоо 46 тэрбум төгрөгөөр уу. За дээрэс нь өмчөвчлөлтөө нийлүүлээд 100 орчим тэрбум төгрөгөөр бол нэмж орлого оруулна гэдэг байдлаар тодтогдсон байгаа. За харамсалтай нь энэ ажлыг бол 2015 онд хийж амжаагүй буюу за нийт одоо нэр бүхий олон газруудад хөвчлөхөр байсан боловч энэ хөвчлөлийн ажил бол хийгдээгүй байсан. За харин 2016 он руу харин энэ 46 тэрбум төгрөгийн одоо орлогыг нийслэлийн орлогот зөвхөн өмчөвчлөлөөс бүрдүүлнэ гэдэг ийм байдлаар бол 2016 оны төсвийг баталсныг бас үзэгчд санаж. Тэгэхээр ямар ч гэсэн өнгөрсөн хугацаанд бол нийслэлийн одоо Аз зэрэглэлд байрладаг одоо энэ хэвлэх үйлдвэрийн буюу одоо Сүхбаатарын нэрэмжит одоо Улаанбаатар таймсны хэвлэх үйлдвэрийн энэ байрыг газрыг бол хувьчилсан. За нийт 9 аж ахуй нэгжээс санал ирсэн боловч за 2012 онд түрүүн танилцсанчлан Монгол улсын иргэн болсон Авдул Карим бол 24 тэрбум төгрөгөөр энэ газрыг бол хувьчилж авсан байгаа. За яагаад энэ газрыг хувьчлах болсон бэ гэхээр түрүүн бас гол үндэслэл нь бол тийм байсан. Улаанбаатар хотын эдийн засаг бас мөн адил хямрч байгаатай холбоотойгоор нийслэлийн хэд хэдэн газрыг хувьчлах хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх юм ажил байсан. За үүнтэй холбоотойгоор мөн адил үлзийт тоосхны одоо дид станц болоод уурын зуух гэх мэтчилэн за дээрэс нь 9 одоо энэ объектыг бол тавьчлахаар өнгөрсөн 7 хоногт бол нэр бүхий газруудад хөвчсөн. За ямар ч хэлээ ихлээд нийслэлийн өмчийн харилцааны газрын орлогч дараа Батдоржи яриаг одоо үгэ. За өнөөдрийн дуудлага худалдаанд 4 объект зарснаас Улаанбаатар таймсны барилга дуудлага худалдаагаар зарагдлаа. За үлдсэн 3 объектыг мөн одоо дахин дуудлага худалдааг зарлана. Тэгэхээр Улаанбаатар таймс сонины энэ газрыг хувьчлах асуудал бол өмнө нь сөвгдөөг байсан. За өөрөөр хэлэх юм бол энэ газар дээр харин яамдуудын барилгыг одоо нэгтгэж шин одоо ийм ордон барих хэвээр юм а гэдэг Монголын ерөнхийлөгчийн зүгээс бол гаргаж ирсэн л да. Тэгээ яагаад 2014 оны 1 сарын 8-ны өдөр боёо өөрөөр хэлэх юм бол тухайн өдөр Монгол Улсын ерөнхийлөгч санаачлаа том төрөөс ухаалаг төрлөө гэсэн энэ цогц бодлого хэрэгжүүлнэ гэсэн асуудал дэвшүүлж байсан тийм. Энэ ажлынхаа хүрээнд үндсэндээ энэ яамдын цогцлбор барилга барих асуудлыг бол хөндөж төрийн ордын зүүн талд барилах энэ хуучин хэвлэх үйлдвэрийн зорилттой ашиглагдаж байсан газрыг үндсэндээ Батлан хамгаалалт яам, гадаад хэргийн яам хоёроос бусад яамдуудыг бол тодорхой хэмжээнд оруулах юм яамдын цогцлбор барилга барьж улмаар одоо энэ ажлыг одоо хэрэгжүүлэх ажлыг бол засгийн газар тухайн үед бол шинжлэх засгийн газрын тэргүүн нурын алтаа үед бол чиг үүрэг болон зарлаг бол үгжилсэн юм байна лээ шүү дээ. Тэгэхээр яагаад хэвлэх үйлдвэрийн газрыг өмч одоо хувьчлахын чагсаалтанд оруулж ирсэн нь бас тодорхойгүй. За өөрөөр хэлбэл энэ бол 2015 онд буюу одоо хэвлэх үйлдвэрийн байрыг хувьчлана гэдэг юм чагсаалтанд байхгүй байсан боловч өнгөрсөн 7 хоногт бол гинт орж ирээд хувьчлагдсан байгаа. За харин хувьчлах асуудал дээр бол 9 аж ахуй нэгж бас нэрээ өгөөд Авдул Карим бол 24 тэрбум төгрөгөөр үүнд бас нэг асуудал яригдаж байгаа. Нийслэлийн А зэрэглэл байралтай энэ газрыг одоо яг газрын үнийг тогтоож байгаа энэ байдал бол нийслэл газрынхаа үнийг бол за зөвхөн А зэрэглэлд байгаа газрыг 7 тэрбумаар үнэлж гин гэхээр Улаанбаатар хотын газар бол ямар их үнэтэй байгааг бас үүгээр бас харуулж болж байгаа юм. За ямар ч гэсэн хотын дарга Батүулийн зүгээс бол ерөнхийлөгчийн одоо тэр санал санаачлалыг зөрчиж одоо хэвлэх үйлдвэрийн газрыг бас хувьчилгоо гэдэг асуудал өнгөрсөн 7 хоногт яригдсан байна. Өөрөөр хэлэх юм бол Монгол Улсын ерөнхийлөгч бол засгийн газар чиглэл өгөөд энэ төр яамдын барилга байраа. Ингээдтэй бол энэ ажлынхаа дагуу бол тодорхой ажлуудыг хийгээд өөрөөр хэлэх юм бол цогцлбор барилга дээр бол яамдыг оруулах гэсэн зарлиг гаргасан. Гэтэл хотын дарга ерөнхийлөгчийн шийдвэрийг зөрчсөн үү эсвэл зөрчөөгүй гэдэг асуудал санхаарлаад татчихсан шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол магадгүй ерөнхийлөгчийн шийдвэрийн дагуу хувьчилсан бол одоо төр одоо хувийн аж ахуйн нэгжүүдийн барьсан барилга дээр түрээсийн хэлбэр үйл ажиллагаа явуулах. Өөрөөр хэлэх юм бол хин нэгэн хувийн компаничаа барьсан бариад төр түүнийг түрээслэх байх ийм зарчим руу шилжих энэ асуудлыг одоо хийх чинь одоо гэдэг асуудал. Монголын төр яагаад өөрийн гэсэн барилгатай байж болохгүй гэж асуудал сөндөгдөж байгаа. Түрүүн бас өөрчлөж хэлсэнчлэн бас Улаанбаатарын газар ямар үнэтэй вэ гэдэг асуудал ярьж штэ.
Өмнө нь бол Улаанбаатарын газар тиймэрхүү газар дуудлага болохоор оролцоо ховчлаа гэдэг мэдээлэл мэрсэр гараад өгдөг байсан болохоос биш. Үндгээрээ тухайгт яригддаггүй байсан. Тэгвэл өнгөрсөн хугацаанд Улаанбаатарын хичнээн хэмжээний газар ямар байдлаар ховч хилцнэ болов олон нийт мэдээж байгаа. Энтэй холбоотой ирэх мэдл бүхий албан тушаалтнууд ч гэсэн мөн газрын 8 хийсэн гэж буруутгдаг гэдэг зүйлүүд бол маш их ярьдаг. Ялангуяа энд бол Батүлээс өмнөх үеийн засаг дарга нар Батүлээс өмнөх үеийн Улаанбаатарын удирдлагуудыг бол Улаанбаатарын газрыг ховчлсан албад хэрэгт бол нэлээд ихээр буруутгаж буруу шаарддаг асуудлууд нэг байж байгаа. Тэгвэл яг энтэй зэрэгтэй өнгөрсөн цагт бас юу гэдэг нийслэлийн бас өөр одоо хан уул төр тодорхой хэмжээний байршлуудад өмч ховчлэлээ ажлууд зохион байгуулалт дуудлага хутлааны ажлууд зохион байгуулсан юм шүү. Энэ дээр жишээлбэл одоо газар нь ямар хүндрэлтэй байх вэ? За жишээлхэн бол өнгөрсөн 7 хоногт өмч ховчлаар мөн хан уул дүүргийн хэсэг газруудлаад за баян зүрх дүүргийн нэг газар, сонгой хайрхан дүүргийн нэг газрыг бол ховчлох чагсаалтанд оруулж өмч ховчлэлийн нээлттэй дуудлага хутлаа оруулах хөдөлтөх байсан боловч за оролцогч байхгүй гэдэг шалтгаанаар энэ хурл бол хойшилсан байна. За харин газрын үнийг сонирхолбол 1.6га-аас 525га одоо үйлчлэгийн орон сууц бүхий одоо дөрвөн газрыг нийлүүлээд нэг нь бол нэг газар шүү 188 сая төгрөгийн үнэтэй. За үүнээсээ 525га одоо газар бүхий үйлчлэгийн орон сууцтай ийм газар бол 586 сая төгрөгөөр бол анхны дуудлага бол нэрсэн үнийг ингэж тогтоож байгаа. За нөгөө талаар 223га-аас 300 одоо 6га газрыг бол энэ бол амины орон сууцны хотхны газар байгаа. За үүнийг бол 248 саяас 398 сая төгрөгөөр худалдаахаар бол анхны үнийг тогтоож өгсөн. За 1.7га газарт орон сууцны хоёр газрыг жишээлбэл 84-өөс 85 сая төгрөгөөр бол хотын цахраа бол үнэлсэн байгаа. За ингээд тархахлаар хаан уул дүүрэгт байралтай буюу буян тухайн нэг хороолын одоо хажууханд байралтай энэ газрууд ийм хэмжээний үнэтэй баг жишээ нэ. За тэгэхээр Улаанбаатар хот бол газрын үнийг ингэж тогтоож өгч байгаа. За орон сууцны зариулалттай за дээрэс нь үйлчлэгийн зариулалттай гэдэг шалтгаанаар бас ийм үнэтэй байж болох ч гэсэн Улаанбаатар хотод бол сүүлийн 2 жилийн хугацаанд гэр хорооллыг орон сууцчлуулах ийм ажил явагдаж байгаа. За энэ хүрээнд гэр хорооллын айл өрхүүд буюу за гандангийн айлууд болоод за ногоон 7-р хорооллын айлууд бол газраа үнэлтгэлтэй. За хувь хүмүүс яаж үнэлдэг вэ гэхээр 1 метр квадрат газрыг 100 мянган төгрөгөөр үнэлээд за хэрвээ тэр нэг 500 эдэн метр квадраттай байх юм бол нэг 150 орчим сая төгрөг болж байна. За гэтэл үүнийг бол хотын цахиргаа болоод за тэр гэр хорооллыг дахин төлөвлөх тэр одоо оролцсон тэр барилгын компаниуд бол хэтэрхий үнэтэй байна. Иргэд бол газраа ингэж ийм үнэтэй ингэж худалдаалж болохгүй гэдэг байдлаар бол иргэдийн газрыг одоо үн буулгах ийм ажиллагаа бас олонч газар явагдчихсэн олон ч иргэн бас энэ асуудалтай гомдталтай байдаг да. Тэгээд ингээд үзэхээр ямар газар нь жишээлх юм бол 580 хүртэлх сая төгрөгөөр үнэлэгдээд за ямар газар нь 7 тэрбум. Тийм 7 тэрбум. За гэтэл мөн л адил нийслэлийн А Б зэрэглэлд байгаа газрууд иргэд өөртөө газраа үнэлээд ингээд өгж яхад та нар бол үнэтэй үнэлж яана гэдэг ийм байдлаар хандж байгаа нь бас нөгөө талаар газрын бизнес одоо ямар хэмжээнд хүрч байгаа. За үн нь бол мэдээж хотын одоо удирдлагуудын талаас ч гэдэг юм уу нэр бүхий мэрэгжилтнүүдийн хийж байгаа энэ байдал бол үнэмжийн асуудал болоод ер нь бол газрын үнийг ийм хэмжээтэй юм байна гэдэг өнгөрсөн хугацаанд бол дуудлага худалдааны хит хитэн газрын одоо энэ үнэлсэн үнээсээс харж болохоор байна. Тэр яг эсвэл бас ялангуяа хаа бол дүүргийн өмч газрын дуудлага худалдаа тоолбод асуудал нийслэлийн орлогч дарга очроод бас дараа тайлбар өгсөн байгаа нэр ихлээр үзэстэй үргэ. Нийтдээ 14 байршил 30 га газрыг дуудлага худалдаагаар олохоор ингэ шийдвэрлсэн байсан. Тэгээ өнөөдөр оролцогч ирээгүй учраас энийг сурталчлах мэдээлэх ажлаа эрчимжүүлж 14 хоногийн дараа үнийг дахин зохион байгуулъя гэж ингэж үзэж байна байдлаа. Нэг нэгт талбартэр бол дараа аж хоёроос дэш санал ирчихсэн шүү дуудлага худалдаа 30 төгрөгөөр явах тулд. Өнгөрсөн 7 хоногт босын дуудлага худалдаанд бол нэг л иргэн аж ахуйн нэгж бол газрын одоо нийлэттэй дуудлага худалдаанд оролцоо гэдэг одоо санал ирүүлсэн мэлээ. За өөр одоо санал ирээгүй учраас 14 газрын энэ байршлыг бол худалдахгүй харин 14 хоногор хойшлуулахар болсон байна. Тэр энэ дөр нэг зүйл харагдаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар хотын энэ газруудыг бол аль хэсгийг нь үнэ хөрөх үү, аль хэсгийг нь үнэгүүдүүлэх үү гэдэг сонирхол бол ерхэд бол бодлого боловсруулж хотын удирдлагууд байх шиг байна гэдэг нь энэ зарагдаад байна. Юу гэхээр энийг бол үндсэндээ өнгөрсөн талт үнэн сүүлийн хэвтэл холбоотойгоор зарим нэг ажилтгчид бол тодтогоод цахим уусна бол олон нийтэд бол ил болгоод битсэн байсан. Тэдгээрээс ишлээд хүрэх юм бол жишээлбэл Улаанбаатар хотын жишээлбэл тодорхой хэмжээний газруудыг үнэгүүдүүлж өөртөө хувьдаа авах гэдэг юм хин нэгэнд одоо авч өгөхийн тулд хийний ээжийн үнэлгээг нь багаар тогтоож улмаар одоо дуудлага худалдаанд оролцож байхгүй гэдэг шалтгаанаар хойшлуулаад дахин үнэлгээг нь бууруулж оруулж ирдэг. Ийм хувьбар үндсэндээ бол хотын газрыг одоо юу гэдэг
баг өртгөр хувтаа авах сонирхолтой эсвэл бүлэг үүтэй ашиг сонирхол үйлчлээд байна гэсэн шүүмжлэлтийг бол өгч байгаа. Энэ бол олон нийтэд цацагдсан мэдээлэл сүргэж байгаа. А тэгвэл яг энэ тайлбар нэг жишээ шилбэл хуучин хүүхдийн хорих гэж яригдаж байсан зарсан дах. Энэ хорих ангийн тодорхой ашиг газрыг бол ховчлох одоо хөдөлгөх асуудал бас нээлттэй дуудлага хуудаар оролцох байсан боловчиг мөн л одоо дуудлага хуудаанд оролцох хүсэлтэй иргэний аж ахуй нэгж байгаагүй учраас энэ хууль этгэлүүд оролцох боломжгүй учраас энэ газрын дуудлага хуудааны асуудал бол хойшлуулдаа ч гэдэм юм. Магадгүй дараагийн дуудлага хуудаагаар өмнө нь жишээлбэл одоо дунджаар одоо 500 сая төгрөгөөр нэрлэлсэн бол дараагийн дуудлага хуудаагаар оролцохдоо 350 сая ч гэдэм лөө иймэрхүү байдлаар үнийг нь буулгаж оруулж ирдэг нь нүүн төрийн их тодголтой объектуудыг одоо үнгүүдүүлэх гэсэн нэг юм сонирхол бас хэсэг бүлэг хүмүүс яваад байна гэсэн зүйлийг шүүмжлэлийг бол үндсэндээ өгөөд байгаа. Тэгвэл яг энэ та холбоотойгоор өнгөрсөн 7 оноос бол бас нэг нийслэлийн өмчийг тодорхой хэмжээнд одоо төрүүн одоо мэдээллийн хэлсэнчлэн орлого орох зорилгоор нийслэлийн тодорхой өмчүүдийг бол хувьд шилжүүлэх, хувьчлах энэ асуудал өнгөрсөн 7 онд хөндөвцөн. Гэхдээ ялангуяа хүүхд залуучуудын их тодголтой байгууллагуудыг үндсэндээ одоо хувьчлалд оруулж байгаа нь олон нийтийн шүүмжлэлийг ихээр дагуулж байгаа. Тухайлбал хүүхдийн урлан бүтээгдэхүүн байдаг юм уу? Эсвэл усан спорт сургалтын төв бассейн гэдэг юм. А мөн одоо хүүхд залуусын голлох соёлын төвөөх үйл ажиллагаа эрхэлдэг соёлын төвөөрөөний гээ корпус гэдэг юм тийм. Иймэрхүү хүүхд залуус чиглэсэн томоохон одоо барилга байгуулагч объект бүхий газруудыг хувь шилжүүлэх асуудлыг бол Улаанбаатар хотын зүгээс одоо шуургалан оруулж ирсэн нэгээд олон нийтийн дургуулцыг төрүүлж эхэлсэн. Яагаад гэвэл өмнө нь чөлбөл байсан одоо энэ хүүхдийн их татгалтай газар өнөөдөр бүгдээрээ ховын аж ахуйн нэгжүүдийн үйлдвэр үйлчлэхний газар болоод хувирчихсан байж байгаа. Энд дээр бол хүүхдийн театрыг нэрлэдэг, хүүхдийн театрыг нэрлэдэг, одоо Бамбруш кафег нэрлэдэг, гих мэтлэн арт кино театр гэдэг маш олон газар нэрлэдэг. Гэтэл эдгээр газрууд нь бүгд одоо өнөөдөр одоо хүүхд залуучууд үйлчлэх газар биш, зөвхөн насанд хүрсэн хүмүүс зориулсан үйлчлэгээ үйлдвэрлэл үзүүлдэг юм худалдааны төвүүд болоод хувирчихсан байх жишээтэй. Энэ мэдээлэлээс болж тэгэхээр нийслэлийн одоо өмч хвчлэлт бол нийслэлийн хит хитэ объектуудыг хвчлэхаар байгаа. За түрүүн таны ярьсан одоо зарим газрууд дээр нэмээд одоо өрхийн эрүүл мэндийн одоо газрын эмнэлгүүдийн 8 газрыг бол мөн адил хвчлэх юм хэсэлтэнд орсон. За одоо Сүхбаатар дүүргийн тамгын газрын одоо шүүх байрладаг. Сүхбаатар дүүргийн шүүх өмнө байрлаж байгаа энэ газрыг бас мөн адил хвчлэлд оруулахаар оруулсан байгаа. За өрхийн эмнэлгийн 8 байрлал дээр нэмээд за зарим цагийн одоо хилцүүдийг хувьчлахаар бол байрлалыг нь бол хувьчлахаар ингэж оруулсан байгаа. За үүн дээр нэг зүйл онцлж хэлэхэд бол нийслэл одоо төсөө бүрдүүлэхийн тулд эдгээр газруудыг хувьчлах нь хэр зүбэ гэдэг асуудлаас гарч байгаа. За яагаад гэвэл нийслэлийн одоо орлого одоо 73 тэрбум төгрөгөөр тасалдсантай холбоотойгоор бол 46 тэрбум төгрөгийг зөвхөн өмч хувьчлалаас орлого болгож оруулахын асуудал. За нөгөө талаар хүүхдийн тодтолтой энэ газруудыг хувьчлаад өнөөдөр бол танигдхын аргагүй өөр болсон энэ байдал бол нийслэлд олон байдаг. За гэтэл хүүхдийн урлан бүтээх төвийг бол эхний 15 жилийн хугацаанд за дүүрэг бүрт хүүхдийн урлан бүтээх төвтэй ижил төрлийн ийм одоо газар байгуулад за тухайн одоо хувьчилж авсан хүмүүс бол ийм байлгах зарчимтай бол хувьчлана гэдэг ийм зүйлийг ярьж байгаа боловч энэ нь одоо 15 жилийн дараа ямар газар болж хувирах вэ гэдэг асуудлаас энд үүсээд байгаа. За нөгөө талаар соёлын төвөргөний Г корпусыг бол хувьчлан за одоогор бол шинжилгээ ухааны актем гихчлэн олон бас төрийн байгууллага соёлын байгууллагад үйл ажиллагаа явуулдаг. За гэтэл хэрвээ хувьчилчих юм бол эдгээр соёлын байгууллагууд хаашаа нүүх вэ? Эдгээр газрууд одоо төрийн зарим байгууллагуудад төрөөсөр байх уу гэдэг асуудлаас гарч байгаа юм. Ингээд бодоод үзэхээр нийслэлийн зөвхөн одоо төсөв бүрдүүлэхийн тулд хэрэгцээтэй шаардлагатай маш чухал газруудыг хувьчилж байгаа энэ байдлаас чагсаалтанд орж байгаа энэ байдлаас эргээд бас төсөв хүндрэл очруулах байгууллага асуудал үүсэж шүү дээ. Өөрөөр хэлбэл төрийн үйлчлэгийг үзүүлж байгаа эдгээр байгууллагууд нь байргүй болчлоо гэхэд эргээд дараагийн аж ахуй нэгжүүд нь одоо ховын объект руу шилжлэхэд давхар төрөөс юм уу гэдэг юм төсөв хүндрэл очруулах юм асуудал үүсгэж одоо урдхын нэг чоргоогийн авч нөгөө нөхөх одоо шаардлага байгаа үгүй гэдэг асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ч байсан өмч хөвчлөлийн ажил бол эрт 7 хоногоос дахиад эхлэнэ. За эхний төрөүний ярсанчлан хаал дүүрт байралтай хэд хэдэн газруудыг хөвчлөгөөс эхлүүлээд за төрийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа эдгээр чагсаалтанд орсон нэр бүхий газруудыг бас хөвчлөхаар болвол орсон байгаа. За мэдээж өмч хөвчлөлд оролцох бол за хотын одоо А төсөвт А хэсэгт байралтай энэ газруудыг хөвчлөх ажил бол төрөүний одоо хэвлэх үйлдвэрийн байрлах шиг тиймэрхүү ажил болох уу гэдэг асуудалч бас гарах байх гэж үзэж байна. Тэгээд энэ зүйлтэй холбогдуулаад Улаанбаатар хотын засаг даргын орлогч Батаа дараах тайлбар хийсэн байгаа нэрийг үзэжтэй өргөе. За чагсаалтанд хуулийн этгээд нэг байлгын байгууллагын 19-ыг хөвчлөхаар бэлтгэлээ. За өчтөрдө хуулийн этгээдийн хувьд нийслэлийн өмчийн усан спорт сургуулийн төв нийслэлийн өмчтэй үйлдвэрийн газрыг хөвчлөхаар оруулахдаа тус үйлдвэрийн газрын үйл ажиллагааны чиглэлийг 15 жилийн хугацаанд өөрчлөхгүй байх нөхцөлтөөр нийлдэлтэй дуудлага хурдлахаар оруллаа. За мөн бусад
19 байгуулгын ихэнх нь ашиглалтгүй байгаа, ашиглалтын шаардлага харахгүй болсон, хугацаа нь дууссан, за мэрэгжлийн хяналтын улсын байцаагчийн дэгнэлттэй хөрөнгө оруулалт ихээр шаардлагатай байдлууд байгаа учраас хувьчилж одоо хувийн хэвшил шилжүүлснээр тухайн байдлага байгуулагын чинь ашиглалт нь сайжирч эдийн засгийн өрөөгөөч нь нэмэгдэж үзэж хувьчлахаар оруулж байна. Энэ мэтчил нь Улаанбаатарын одоо тодорхой объектуудыг ховчлох асуудал бол эрт талаанд бол үргэлжлээд явагдсан өнгөрсөн 7 хоногт ихлүүлсэн зарим нэг өмч ховчлол болоод зарим нэг нээлттэй дуудлах худалдааны асуудал бол янз бүрийн хил ам шүүмжлэл дагуулсан иймэрхүү байдлаар өрнсөн. Түүлээр 7 хоногийн эхэнд болсон 24 тэрбумаар үнэлэгдсэн дуудлах худалдаар өнөөдөр одоо 7 хоногийн сүүлээр бол цуцлагдах асуудал дээр бол яригдсан байна. Өөрөөр хэлэх юм бол тус газрын худалдан авсан Абдул Каримийн хувьд бол олон нийтэд гарч байгаа мэдээлэлтэй холбоотойгоор бол энэ газрын дуудлага хутлаанд оролцсон гэрээгээ туслахаар болсон тухай мэдээллийг бол өөрөө бол өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт бол гаргасан байна. Энэхүү мэдээлэл олон нийтэд хүрснээр бол өөрөөр хэлэх юм бол энэ одоо худалдан авсан одоо Абдул Карим бол энэ газрыг бол үндсэндээ одоо би одоо худалдаж авах хүсэл татгалзлаа. Гарч байгаа мэдээлэлүүд надтай холбоотой болон миний гэр бүлтэй гарч байгаа мэдээлэлүүд бол ташаа янз бүрээр явагдаж байгаа учраас би энэ одоо асуудалт бол оролцмоор байна. Ийм учраас одоо энэ одоо гэрээг цуцлахаар болсон гэсэн одоо энэхүү энэ дэр нэг зүйлийг татгаж байгаа. Монголынхоо ард түмний санал хүсэлтийг үндэслэн хүндэтгэж энэхүү гэрээг цуцлах болсноо одоо илэрхийлж байна гэсэн мэдээлэл гаргасан. Тэгэхээр магадгүй одоо энэ хөвлөх өдрийн газрын дуудлага худалдаа дахин дуудлага худалдаанд орох уу эсвэл дуудлага худалдаанд оролцсон газруудын дараагийн үнэ өгсөн кампанууд аж ахуйн нэгж одоо энэ газрыг одоо авах уу гэдэг асуудал бол эргэлтээр тодорхой болох уу хаа гэж бодож байна. Тэгэхээр аналистын хөтөлбөрийн маань энэ хэсэг энэ хүрээд өндөрлөж байна. Хэсэг хугацааны дараа иргэд студид оролцгаая. Өдрийг амжилтцгаая. Гоё цагаан усан үзэм Витафит компани бүтээгдэхүүн. Алдаршин баяр өнгөрлөж байна. 14 хоног тутамд iPhone 6 Tokyo-д хосоор аялах эрх хэмжээ болоорой. Бородино талх том хар талх чихэр компани. Аз жаргал амар амгалан гин бэлэгдэл Tool Garden хотхон Герман стандарт компани. Илүү амттай бас iPhone-тай шинэ жилийн өрөмжлөлт эхэллээ. Та 10,000 төгрөг болон 15,000 төгрөгийн зэрэглэж картаар дансаа цэнэглээд iPhone утсаа таваас 100% хөнгөлтөөр авах эрх хэмжээ болоорой. Сэнгэлэлт бүрт 1000 кэнди бэлгэлэн. Mobicom. Дансандаа 50 стейшнотой үнэнч хэрэглэгч та 100 адсны нэг үж 10 адсны эзэн болоорой.